Сайн уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би эх орныхоо нийслэл Улаанбаатар хотод ирсэн байна. Тэгээд намайг таньдаггүй хүмүүст өөрийгөө танилцуулах дуул гурзын багш, дуучин, ая зохиогч Ягмар Сүрэн байна. За намайг ерөнхийдөө хүмүүс өөрийгөө солгоо болоод гэж боддог хүмүүс зориулсан сургалт явуулдгийг мэдж байгаа. Тэгээд дэлхийн бас олон орнуудад байдаг тархан суурьшиг тийм ээ гадаад улсад амьдардаг монголчууд маань өөрийгөө хэрвээ солоололтой гэж боддог бол онлайнаар бас надаар хичээл заалгаж эхлээд одоо жил гаруй 24 оноос тийм сургалт явсан. Тэгээд жил гаруй хугацаа өнгөрсөн байгаа. Харин энэ удаа болохоор би эх орондоо ирсэн учир шалтгаан маань бодвол хүмүүс өөрийнхөө яг нөгөө дуулж байгаа ур чадвараа яг багштай ганцаарчлаад одоо илүү сайжруулмаар байна гэсэн учраас хүүхдүүд амарсан хэмжээ багтай үед ирээч гэд хүсэлт гаргасан учраас ирсэн байгаа. Тэгээд ийм гоё модны хоёрын нар туссан ийм гоё одоо маш олон талтай ийм сайхан одоо сургалтын танхимд би хичээлээ явуулах гэж байна. Тэгээд энэ болохоор Star гэдэг гольфийн гольф өөр одоо бүжиг өөр юу байсан бэ? Зөндөө олон юм нөгөө караоке энтертэй тийм 5 давхар 6 давхар байсан уу? Тийм төв бай. Тэгээд энэ сайхан гоё нартай төв газар ийм танхимд бас их боломж олдсон би талархаж байна. За тэгээд одоо 15 цагаас сургалт маань эхлэх гэж байгаа. Тэгээд энэ сургалтын талаар асуусан хүмүүстээ бяцхан одоо мэдээлэл өгье гэж бодсон. Ер нь бол энэ удаагийн сургалт маань бол зөвхөн одоо дуулж өөрийнхөө дуулж байгаа чадвараа илүү нэмэгдүүлэх гэсэн хүмүүст одоо зориулагдсан байгаа. Тэгэхээр зэрэг сайн одоо би дажгүй айтайхан дуулгаа. Гэхдээ одоо энэ хэл дээр ийм дууг илүү сайжруулмаар байна ч гэдэг юм уу те. Эсвэл би одоо энэ дуугаар ийм уралдаанд орох гэсэн юм аа. Жишээлбэл одоо солонгос дууны уралдаанд орох гэсэн юм аа гэдэг хүн гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд тийм болохоор би одоо солонгос дуун дээр бас нэлээд гарчсан байгаа хүн шүү дээ. Тэгээд одоо ер нь өөрийнхөө одоо хүсэж байгаа дуун дээр мэргэжлийн багшийн зөвлөгөөг аваад тэгээд одоо яаж тайзан дээр дуулах вэ? Одоо энэ танхимын маань одоо давуу тал болохоор ийм олон толтой байгааз тэгэхээр зэрэг алхаа гიშгэ одоо миний араас хүртэл миний одоо алхаа харагдсан баг. Тэгэхээр ингээд толтой болохоор зэрэг алхаа гიშгэ те одоо өөрийнхөө бүх зүйлийг ингээ харах боломжтой ийм цэлгэр гоё одоо танхим байгаа. Сайн уу бадмаа их чинь Улаанбаатартаа ирсэн. Тэгээд гоё цэлмэг хөх тэнгэрийн дор заримдаа жоохон утгатай, заримдаа их утгатай байна. Гэхдээ эх орны минь нийслэл бол яалтчгүй л одоо бидний зүрхэнд хайрыг үргэлж одоо ундрааж яадаг нийслэлдээ ирсэн байна. Бадмаа Солонгосоос холбогдож байна те. За тэгээд энэ дууны сургалт маань бол ер нь түрүүний хэлсэнчлэн өөрийнхөө одоо хүссэн дуунаар ажиллах боломжтой. Тэгээ багшийн хувьд бол юуны түрүүнд яг тухайн хүний бодолд ямар бас гацаа байна. Магадгүй ярихад тийм ээ, магадгүй хөдөлгөхөд тийм ээ, магадгүй тэр хүний биеэ авч явахад ч юм уу, эсвэл тэр хүн дуугаа илүү чангруулахад юм уу, эсвэл магадгүй аяархан дуутай илүү хүчтэй болмоор байвал тийм ээ. Одоо тухайн хүний яг онцлог дээр тулгуурлаад дуулах арга барилыг нь илүү хөгжүүлэх ийм сургалт байгаа. Тэгээд ямар ч одоо насны хүмүүс оролцож болно. Гэхдээ хүүхдийн хувьд бол би нөгөө болно бас маргаашнаас хүүхдүүд ирэхээр бас аав ээж нь бүртгүүлсэн байгаа. Тэгээд хүүхдийн хувьд зарим хүмүүс ингээд одоо юу би гэхдээ яг нөгөө хүүхдтэй ажиллах тал дээр бол одоохондоо жоохон солонготой гэж өөрийгөө боддог хүүхдүүдийн хувьд бол боломжтой. Бас насны онцлог байдаг болохоор яг хүүхдүүдийн санд орж ирэхэд бол ээж аамаар надтай илүү одоо холбогдоод тэгээд дараа нь одоо явах юм байгаа. Харин зарим хүмүүс жаа гарцсан байна. Би далд өгч байна. Яах вэ гэхээр хүний тарих бол одоо эрдэмтэд юуг судалсан гэхээр өвхөн мөхтлээ тарих бол одоо ингээд сурахад бэлэн байж идэг тийм ээ. Тэгээд ерөөсөө шин юм сурж байхад хүмүүс илүү их аз жаргалыг мэдэж илүү одоо
залуу эрч хүчтэй урт удаан амьдарч байгаа гэдгийг бол эрдэмтэд тогтооцсон байгаа тийм ээ. Тэгээд дуу гэдэг нь өөрөө дуу гэж юм бол бүр терапи тийм ээ. Сэтгэл зүйн одоо эмчилгээ гэдгээр явж байгаа шүү дээ. Тийм учраас энэ сургалтанд маань бол одоо насан турш хүмүүсийн одоо дээд нас нь бол хязгааргүй юм шүү. Тэгээд зарим хүмүүс маань багшаа та хизээ ирэх гэж байгаа вэ гэдээ ирчээр багшаа гэж жоохон завгүй байна гэдэг байгаа. Гэхдээ тийм хүн олон биш байгаа л да. Ер нь бол яг би удаа дараа одоо ойр ойрхон ирж хич сургалт хийнэ гэж амлаж бол чадахгүй. Тэгээ энэ удаа бол би яг намайг ирээч гэж хүссэн одоо хүмүүсийн хүсэлтээр ирсэн байгаа. Тийм болохоор та бүхэн бас хэрвээ надаар заалахыг хүсчээвэл тийм ээ олон жилийн туршлагатай одоо ийм хүнээр заалахыг хүсчээвэл та бүхэн боломжийг битгий алдаарай. Дараагийн удаа ирэхэд чинь гэдэг үг бол би ирэх хэсгээ бас сайн одоо дараагийн удаа яг сургалт ийм ганцаарчсан сургалт хийх хэсгээ бол сайн мэдэхгүй байгаа тий. За тэгэхээр хичээл маань бол хамгийн гол нь тухайн хүний дуу хоолойны диапазон гэж байдаг. Дээд болоод доод өнгийг илүү цаг хүрээгийн өсгөх ийм одоо юутай зорилготой байдаг. Ямар ч одоо хүнийг одоо дуулахад сурахад тэгээ ер нь бол өнгийг гоё олж дуугах. Өнгөө ялангуяа олдоггүй өөрийгөө солгоо гэж бодож байгаа хүмүүсийн хувьд бол нэг нэгээр одоо энэ өнгөнөр жишээлбэл жижиг зүйлээс эхэлж детальчилж явна. За зарим хүмүүс бол нэлээд одоо сайн дуудаг хүмүүстэй бол яг тэр хүний төвшинг нь тохируулаад тийм ээ ямар гээгүүлэгч ямар их шигэн дээр илүү одоо зөв хэлэх шаардлагатай байх нь вэ гэдэг дээр ажиллана гэсэн. Зарим хүмүүсийн хувьд жишээлбэл ямар ч одоо байдал байж болно доо. Одоо авиа гээгүүлэгчийг тухайн хүний яг тэр нөгөө өгүүлэх эрхтний тэр онцлог тохируулаад яг ямар дуулах гэж байгаа ямар авиа хэрэгтэй байгаа вэ гэдэг дээр тохируулаад за тэгээд хоолойнд асуулт дуулна. Тэр нь бол нэг талаар маш сонирхолтой, хоёрдугаар бол маш шинэлэг байдаг, гуравдугаар болохоор зэрэг үнэхээр бүр ингээд нөгөө одоо би ихт чинь баг хүсчихээ тэгж байгаа байхгүй юу? Фитнест одоо ингээд дасгал хийсэн юм шиг одоо тийм мэдрэмж төрдөг. Тэгээ яг дуулах үед бол хүнд аз жаргалын давуу ялгарч хүний одоо эд гэсэнгээс сэргижээдэг учраас энэ сургалтын маань бол ач холбогдол зөвхөн одоо нэг зүйл биш, хоёр зүйл биш, нэлээд хэдэн ач холбогдолтой ийм сургалт байх юм аа. За тэгээд дууны хувьд болохоор зэрэг түрүүний хэлсэнчлэн ардын дуу, зохиолын дуу тийм ээ. Pop дуу, гадаад дуунууд одоо тийм ямар ч дуунуудаар бол ажиллах боломжтой. Тэгэхээр зэрэг ер нь одоо суралцах гэж байгаа хүн маань болохоор зэрэг багшаа би энэ дуун дээр ажилламаар байгаа гэдэг яг өөрт нь зориулж ганцаарчлан VIP одоо ийм сургалт хийж байгаа. Ийм сургалт байна шүү. Тэгээ та бүхэндээ багшаагаа Монголд их орондоо байхад нь заалгая гэсэн хүмүүс амжилт хүсье. Энэхүү өнөөдөр манай сургалт эхэлж байна. Баярлалаа. За сайн байна уу? Тий. Гоё